нэг дугууныхаа хийг жоохон чангалчээ гэдгсэн чинь байхгүй юм байна. Тэ? Байхгүй тий. Зөвөр өвлөдөг компрессор тэгээд тоос орогчлоо юм байна. За явъя. Нами Исланд тэгээд нөгөө өвлийн хайрын дуу кино хийдэг. Би өвлийн хайрын дуу гэдэг киног яг үнэндээ амьдралдаа үзээгүй л дээ. Зөвөр тийшээгээ очиж ингээ агаарт гаргаж байгаа, салхинд гаргаж байгаа. За Нами Исланд руугаа явж байна. За энд ямар гоё зэв бэ энэ одоо. Энэ нөгөө ерөөхдөө нөгөө зам дагуу тааралддаг нэг юм одоо юу гэх юм те зам дагуу нэг юм айлууд байд юм байна. Хөдөөний айлууд тэгээд нэг зам дагуу цайны газар дэлгүүр ажилласан хүмүүс байдаг нэг юм манайхад байдаг та нэг Монголд явж хахад баахан юм гуанзнуу тааралдаал нэг хэсэг юм жижигхэн нэг юм суурин газар байдаг. Ингээд байд юм байна. Нами Исланд гэдэг нь одоо юу байд юм болоо очиод. Зүгээр л агаар салхинд гардаг газар уу? Тийм л багтаа очиж үзье тий. Ерөнхийдөө миний бодлоор тооцоололоор бол Сөүлээс Нами Исланд руу явах юм бол нэг машинаар нэг 2 цаг явах юм уу да? Тийм бэ. 2 цаг явах юм биш үү? 2 цаг явах газар зайны. За энэний хаагур нь явж байна. Чигэр байна шүү. Энэ хараа манайхаа надад энэ амар тал одоо монголчууд бид нар одоо бас нэг юм GPS-тэй болмоор байна. Өөрсдийн гэсэн. Одоо энэ солонгосчуудын Naver Map тэгээ өөр юу лээ Team Map зав билүү. Өөрсдийн гэсэн юм GPS-тэй байгаа байхгүй юу? Бид нар чи одоогор болохоор нөгөө өөрхийн нөгөө хөдөө орон нутгаас ирсэн хүмүүс хотод ирээд явж байгаа улсууд нөгөө хот мэдхгүй нөгөө Google Map л ашиглаад байгаа. За энд болохоор Google Map ерөөсөө олигтой ажиллахгүй. Яг л өөрсдийнх нь аппликейшн л ажиллана. Тэгээд ерөөсөө энэ хаана хурд хэмжиж гин, хаана хурд хэмжигч камер байна, бүх юмын заачдаг амар тэгээд ингээд эргэлт мэргэлт ерөөсө хүссэн энэ байхад ерөөсө хэнийг ч гуугаад хэрэггүй. Ахаа ихчээ найзаа миний дөө тийшээ явах гэсэн туслаач ямар ч хэрэг байхгүй. Энэ байхад л болоо. Бид нар нэг ийм аппликейшнтэй болмоор юм да өөрсдөө гэсэн. За энэ араа ингээд энэ бол Нами Исланд. Нами Исланд. За нэг зам явж нэг CU байж CU байна. Нэг дээр нэмэх нэг ундаа олж байгаа. Анаа. Ундаа. Бацаанууд энэ CU-гийн нөгөө цагийн ажилтнууд нь дандаа нөгөө залуучууд суудаг. Суугаас гадна жоо захын юм дүүргүүд рүүгээ дандаа өвөнөр имэнэр сууд юм байл шүү дээ CU-д. Ундаа байна уу? Би нэг гоё нэг юм сэтгэл сэрэгтэл нэг юм газ дондоо ч юм. Одоо нөгөө ийм харуулсан хүмүүс нөл хор авч идлээ гэдэг юм аа. Энэ араа орё гэдэг юм уу бичээ. 2 дээр нэмэх нэг 2200 ватт чи 5000 төгрөгөөр ийм байгаад байгаа л та. Нэг нь 5000. Тэгээ хоёрыг аваад нэг ингээ авчлаа. Doritos чипс хэдүүлээ 990 ватт биш тий 2000 төгрөг. 2200 төгрөг юм уу? Тэгээд нэг дээр нэмэх нэг коло 1700. Нөгөө бэлэн мөнгө юусаа авч явах шаардлагагүй болчих юм билээ шүү найзуудаа. Бензин авсан ч, CU орсон ч, их том дэлгүүр орсон ч, гудамжны хоол идсэн ч гэсэн ерөөсөө манай Монголын виза картуудад ерөөсөө төгс солонгосууд бүх банкнд ажиллаж байгаа. Итэмээс мөнгө хөтлөж авч байгаа. Гэхдээ итэмээс мөнгө авах жоохон шийдвэртэй юм байлээ. Тэгэхэд энэ нөгөө бэлэн бусаар ингээд нөгөө картуудаа гүйлгээ ихэд бэлэн вон авч явснаас хямд тусаад байна уу гэж би бодсон шүү найзуудаа. Айгу зүгээр санагдсан. Тэгээд ерөөсөө та бүхэн одоо солонгос улс руу зорж байгаа бол төр аяллаар явах гэж байгаа бол ерөөсөө тэр ийш тийш очиж бэлэн мөнгө ингээд аваад кармалаад авчих ямар шаардлага болчих. Нөгөө карта аваад тэгээд бүх газар уншчих. Би ерөөсөө бэлэн мөнгө ерөөсөө хэрэгэлсэнгүй. За нэг бүр яачгүй бүр хөдөө юм досгон малсан очиод нэг өвөө эмээнэр карт байхгүй гэх нэг тийм л өвөө эмээнэр тааралдаг. Тэрээс бол ерөөсөө зөвхөн картаа л аваад ирээрээ. Нөгөө бэлэн вон очиж аваад арай мөнгөнд хэмэлттэй эдэргээд хот юм байлээ. Зүгээр л карттайгаа л ир. Альж банк байсан боо хамаагүй. За ингээд Нами Исланд дээр ирлээ. Ингээд нэг амралт цугаалгын газар юм байна. Зүгээр ингээд нэг салхилдаг. За ингээд эренгүүтэл нь энэ одоо Нами Исландын юу хэмтэй төв зогсоолно. Ингээд битүү ингээд ийм хоолны газрууд гэдэг юм байна. За тэгээ өнөөдөр нөгөө амралтын өдөр бүтээсэн өдөр болохоор
бас хүн ихтэй байх шиг байна. Ингэж ирээд энэ усан завин дээр суух юм байна. За энэ завин дээр суугаад нэг юм жижиг арал байгаад байгаа юм л да. Хүн ихтэй байна. За гадаа өнөөдрийн байдлаар чинь гадаа нэг нэмэх 6-7 хавцаа байгаа юм да. За ийм байгаа юм байна. За ингээд тиктэй авд юм байна усан завь. Насан турш 16,000 вон. Хүүхэд болохоор 12 нас хүртлэе бол 10,000 вон. Ингээд бичсэн байна шүү дээ. Энэ 13,000, 13-аас 18 нас 13,000 вон. 36 сараас одоо 3 нас юм байна да. 3 наснаас 12 нас хүртэл 10,000. Энэ юу вэ? Группээр явж байгаа гэдэг бас ингэ байт юм байна. Зүгээр л Монголынхоо ялж банк хамаагүй виза карттай ирэх юм бол ёстой хаасайг уншиж байна. Тасалбараа хүртэл ингэ авчиж байна. Хоол идсэн ч картаараа уншуулчих чи төлчих чи. Тэгээд нэг өндөр бодохгүй байлаа гайгүй байлаа шүү бас. За ингээ усан онгоц руугаа суунда. Анасаа бүгдөө ингээ мэдлэхгүй болоос болохгүй. Оо за завь руугаа орлоо. Хүү. Би ч одоо яг үндэ Сүхбаатар хөлөг онгоцон дээрээс сууж үзээгүй шүү дээ. Ингээ явд юм шүү дээ. Ямар гоё юм бэ. За ингээл одоо нэг арал гэж одоо тэр нэг донд байгаа. Тийшээ л очиход одоо нэг хол явахгүй бах уу би бол тэгж л очив. Энэ рүү л очих гэж байгаа юм л үү. Оо дээшээ гарыг. Дээр нь гарч явал гоё юм байна. Ингээд хэрвээ хүүтэн гэж бодож байвал дотор нь ороо суучт юм байна дулаахан. Хүүтэн мөтө хамаагүй байвал ингээ гадаа нь завныхаа дээшээ 2 давхар руу гараад. Оо хүмүүс та битүү байгаа юм дөө. За ингээд. За ингээд явна да. Ингээд хөдлөлөө дөө. Оо, за ингээд явд юм байна да. Ойлгомжтой юм байна уу? Ирэхэд бол өстой амарх юм байна. Тэгэл тасалбараа аваад завь руугаа суугаад энэ завь нэгээд байн наашаа явчих юм байна л та. За ингээд ирж байна да. Арал руугаа ирлээ. Ойрхон юм байна те. Ерөөсөө хэдхэн минут яваал. За энэ дэр бол сонгоцсон суугаад үзчих юм байна. Энэ гоё юм шүү ингэж явдаг нь. Хэдүүлээ ингэж. Бас ингэж явд юм байх шүү арал руугаараа. Заавал завин дээр биш бас ингэж. Бас шууд ингэж явж болд юм байна. Энэ нэстэ гоё юм биш тий. Заавал завиар явах шаардлагагүй. За ингэж ирлээ дээ. За гоё юм байна. Яг энэ дээр гараадсан чи ямар гоё нар төөнөд. Гоё болчихоо. За ийм л газар байд юм байна да. За нөгөө хүмүүсийн зураг авахгүйлаад байдаг гудам, модон гудам гэх юм уу да. Юу гэх юм? Жим, зам. За ийм байд юм байна. За хүн ихтэй байна өнөөдрөөс. За манай завинд чи ямар олон хүн сууж ирсэн юм бэ? За энэ ингээд улс орнуудын хэллэгээр сайн байна уу гэдгийг энэ дээр яасан байна. Гэсэн манай Монгол байж байгааз манай Монголын туг далбаа сайн байна уу гэдэг одоо Солонгост бол байнга байдаг болсон юм билээ. Аргагүй дээ одоо манай улсын 22 дахь аймаг бараг болчихлоо шүү дээ. Ингээд чи. Ямар гоё дулаах юм бэ чи тий. Юу вэ? Бүгдөө нэг юм хатгаж ирэл. 연기에 그을리기만 하고 있지. 근데 맛이 별로가 없어요. За энэ бол ерөнхийдөө ингээд нэг сайхан агаар салхинд гараад салхилаад тэгээ гэр бүлэрээ ч юм уу ингээд сайхан алхаад амарч цугаалангаа энэ уулан дээгүүр ингээд
Энэ арал дээгүүр алхаал явд юм байна л та. За ийм л газар юм байна. Бас гоё юм аа. Тэнд галаас ачаал энэ ард хүмүүс таллаад байгаа юм шиг. Тэнд гал төлчээл нөгөө нэг хорхоогийн хөдөлгөөл хүмүүс энээс нь чи ирж аваад шарж идээд ах юм аа. За тэгсэн чи энэ ийм юм байдал юм байна л та. Marshmallow гэдэг шиг байна. 5,000 вон 12,000 төгрөгөөр бэбику амстай ийм юм байгаад. Юу юм бэ? Энийг л авч шарж идээд ах. Ингээд мөнгө хийчих юм аа. Hello. Thank you. За энийг нэг халааж иж үзлээ. Ингээ нэг юм хөөсөн чихэр шиг юм байснаа. Жохон халааган гутал крем шиг болчт юм байна л та. Тэгэл чараа. Ингээ нэг крем шиг болчт. Оо буцаа хатчихлаа. Дахиад барь. Жохон бүлээсгээл. За ийм л юм байд юм байна да. Ой энэ өөртөө бүгдөө л зүгээр барьцсан. 여기 해 아닌가요 혹시? Мөнгө шатаагаал. За, аял зугаалгын газар 0-ийн сонирхноо. Оо, энэ арал дээр нэг ч цэвэрлэгээ сууч штэ. Үгүй нэ гадаа. Цастай хахт ч. Энэ эрэхтэй юм. За, эрэхтэр. Оо, сайхан гоё нэлт юм байна. Аа, за энэ дээрээ зураг даруулаад байт юм байна л та. Хөө. Гоё л газар. Өвс ногоо ургаад ячвал бүр гоё болохоор шүү бас. А нэг бол шин цас орсон өдөр те. Өвөл мөвл бол. Аа яа. Оо гоё юм бэ. Энд одоо бодвол нэг өвлийн харийн дуу киноныхон зураг авалт хийгдсэн. Газар руу найзуудаа. Би бас сайн мэдэхгүй маа. Очлаарай. Сайн байна уу? Хей. За ингээл баахан улсууд. Өөр өөрсдийнхөө улсууд дээр очиж зураг даруулаад байгаа нөхдүүд юм байж тээ. Манай Монголын юм маань энд байж байна. Сайн байна уу? Энэ одоо яаж унших юм бэ? Энд гэхдээ үнэр нь өстой гоё юм аа. Энэ солонгос чи ингээл нөгөө үнэр нь жоохон тийм байдаг шүү дээ. Мод өвс ногоо нэг гоё үнэртэй дийдгүү. Тэгсэн чи энд чи өстой үнэр нь арай гоё юм биш үү? Энэ хараа энэ тэнд ингээ гал төлчихөж байгаа хэрэг. Тэгээ нөгөө нэг саяны цагаан нэг крем шиг болдог юм аа. Зараад байгаа байхгүй энэ хөтөд чи. Хөөх. Голстой байна энэ дотроос голстой хөрх. Оо. Ингээд гоё юм бэ. 얼른 나가요. 저번에 외할아버지 장례시켰었는데 와가지고 저보고 저희 외할머니랑 좀 친한가 봐요. За, илүү зүтэ төлбөр авдаг юм байна уу? Зүгээр гарын өсгөө зураал. Тэгэл ороод гусчт юм. Тэгтээ жоох очирт. Гайгүй юм уу? Энийхүү энд ингэж очирж байгаа цаашаага гараад алхчих. За, гулсъя да. Хүүхэд чиглэл зугаалж явна да. Одоо яах вэ тий. За. Чарга авчлаа. Ял очил зогсож байгаа л гулсаж ирсэн хүмүүс нэг нэгэндээ чарга дамжуулаад авчихдээ. За ингээд гулсъя да. Мөрөглөө. Янз юм байна. Энд тест бас зүгээр юм аа манайхаа. Энэ ингмээр юм байна. Энд бол ирээд таа охин нэг тийм амар их юм хүсээд хэрэггүй. Ерөнхийдөө яг нөгөө сайхан салхилаад, аялаад, сайхан агаар амьсгалаад, гоё ингээд стрессгүй, тайван гоё, энэгээр гоё салхилж алхлаад
Тэгээд ингээд явхад нэг өдрийг өнгөрөхөд бол маш гоё газар байна шүү. Үнэхээр гоё юм байна. Бас ирж үзээрэй гэж бас зөвлөмөр л юм байна. Үний өвч гэсэн гайгүй юм байна те. Хүн амтангуугаад машин дэргэнд нь суугаад хүрээд ирэх юм бол нэг 16,000 вон нэг хүн төлөөд орчиж штэ. Хүүхэд бол 10,000 вон эс те. Тэр нэг өдрийг нэг сайхан ингээд агаар амьсгалаад усны чимээ сонсоод модон дундуур алхаад явхаар үнэхээр гоё юм байна. Ийм гоё юм байна. Бас ирмээр юм байна шүү найзуудаа. Гоё нэг өдрийг бас амраа зугаалаа сайхан өнгөрүүлвэл бас их гоё газар байна. Шээ энэ хараа. Тогс. Энэ хараа сайхан гар. Энэ хараа. Ямар гоё юм бэ. Зүгээр ингээд хэрэм мэрмэн ингээд зүгээр донд явчихдаг шүү хүмүүсийн дунд. За. Юу аваад ичүү чипс үү? Үгүй нэр чипс аваад ичих шиг болох юм. Жохон татаж авъя. Ойртохоор өргөөд байна. Янцтай шүү дээ. За ингээд энд ингээд явж ирсэн бас хөөхөн. Энэ араа гэр бүлмэлээр явж ивэл ганцаараа хосоороо явж ирсэн ч хамаагүй. Ийм гоё өөрийгөө гоё зуруулах юм биш үү? Фаны. За ингээд энэ дотор ингээд ТV. Хоёр зураа сууч ТV. Өстой гоё юм биш үү? За энд юу байна? Зайцсуу. 그래서 개수는 요거는 요 정도예요. Энэ гоё юм шүү дээ. 좋죠. 네, 6개 이런 정도 들었고 요거는 요만큼 이렇게 뭐 가격은 자 누구 өвлөри дуу гэдэг кинон дээр энэ араа нөгөө кинон дээр нөгөө энэ хоёр ингээ хосоороо ингээ унаа явж исэн дууг нь энэ ийм кино шүү дээ. Та хоёр энэ киног үзсэн үү? Үзээгүй юу? Би ч үзээгүй. Энд бол тэгтээс ялт чи өнөр мөнөр агаар магаар шал өрөөд юм байна. Гоё газар байна. Яста та нар ирээрээ заяа. Нэг өдрийг өрөөгөө. Зүгээр яг зүгээр амрыг гэ зүгээр гоё ирээрээ заяа. Тархиа амраа гэд. Би тэгэж л зөвлөе. Үнэхээр гоё газар байна. За илүү байж байгаа. Яа. Заавал. Яста гоё газар байд юм байна найзуудаа. Яста бүр нэг өдөр яг гоё зориод ирээрээ л гэж зөвлөе да. Ийм гоё юм байна. Энэ моднууд хараач. За Нами Исландын орой бас үнэхээр гоё. Үзэсгэлэнтэй болж шүү. За. Орой бас их гоё юм а тий. Энэ өгч чаа. Энэ одоо өнгөрсөн Halloween нэр л хийсэн баг та. Ингээд гоё гэрлүүд үлгцсэн юм байна. Энэ өстой гоё яваач тий ингээд алхаа явал. Тэг бас гоё юм байна ийм гоё газар гэдэг чи. Ингээд цайныг хоол идсэн. Одоо ийшээ яваад өшөө ингээд явал бас нэр үзэх юмнууд бас байх шиг байна. Тэгээд яг ингэж итэл тэгэл орой олчлоо, жоохон хөл ядарчлаа. Тэрнээс гадна эндээ бас буудлын өрөө захиалаад тэгээ энэ арал дээрээ бас нэг хончоод явал бас их гоё санагдлаа шүү. Эртг шиг ирээд тэгээ өдөржингөө нөгөөрөө гоё салхилж зугаалж юм үзэж агаад тэгээд эндээ шууд саахан буудлын өрөө авчвал бас гайгүй юм байна. Үнэн хэд гэж ирсэн бэ? За нэг 90,000 вон, 109,000 вон эдрэгээд тэг хэдэн орох юм мэдэхгүй байна. Судалсангүй. Зүгээр буудалтай байна. Айгүй хөөрхөн зүгээр нэг ийм өрөөд, нэг том өрөөнд ийм хоёр том өргөө ормоор тавьсан хөөрхөн өрөөнүүд байд юм биш үү. Тэгээд эндээ хончоод гоё тэгээ маргааш нүрвшлүүлээ дахиад гоё энэ өрөө салхилж байгаад явал үнэхээр гоё санагдлаа. За Нами Исландын орой юм байна. Хүмүүс хөл тасрахгүй маа. Яна энэ нөгөө нэг хөлөг онгоцсон орой явдаг байгаа. Уу явах л үгүй ч ийм олон хайч явчихгүй л. За хэвээ ингээл явж штэ гоё. Хүмүүс бас зөндөл явж.
Аа яа. За ерөнхий нэг орж ирсэн төв үүдч. Ингээд. Орой ирсэн чи оройтож ирсэн чи давгүй юм байна. Манайхаа. Тэгээ нөгөө гэрлнүүд нас чинь тэгээд гэрлээд агаал алхаал салхилаа агаарлаа явж байгаа гоё юм байна. Заврууга төхнөө, заврууга суугаад ер нь явах тийшээ анднаа. Өө тэр гэрэл мэрлэстэ тэр цаана маань янз юм штэ. За хөлөг онгоц маань ирлээ. За сууна. За ингээд буцаад онгоцондоо суугаад автобусод руу бас автобуснуудаас явдсан юм шиг үлээ. Автобусны зогсоол дээр зөндөө автобуснууд байсан. Тэгэхээр маш олон автобус ер нь наашаа цаашаа явдсан юм шиг үлээ шүү. Бас гоё. Та бүхэн ингээ аялаад ирвэл бас гоё юм байна. Өнөөдрийн аялал амралт үнэхээр сайхан дурсамжтай гоё өнгөрлөө. За өнөөдөр одоо ингээ эхлээд эрэхтэй гадна явж ирсэн бол одоо дотор нь орж үзүүлье. Дотроо дулаахаа одоо даарна. За ингээ дотроо ороод ирлээ онгоц дотроо. Хөл торох юмгүй зүгээр алхсаар агаад онгоцонд ороод ич шүү. Оо за. Оо янзтай. За дотроо ийм гоё үт юм байна. За ингээ гадаадаа гарч үзгөө. За ингээл явна да. Арлаасаа. Жочиж нэг ч зөндөө байт юм байна. Үүний үед бас их боломжтой санагдлаа. Том хүн 16,000, хүүхэд 10,000-аар ийм гоё газар усан онгоцонд суугаад, арал дээр очиод аял зугаад, салхилж агаад тэгээ харин гэдэг бол өстой боломжтой. За ингээд өнөөдрийнхөө влогийг өндөрлүүлье. Нами Исланд арал дээр аялж өнгөрөөсөн өнөөдрийн аялал маань энд төрөд өндөрлөж байна. Та бүхэн заавал ирж үзээрэй. Үнэхээр гоё таалагдлаа. Үнэхээр гоё амарсан шиг амарлаа. Агаар салхи нь үнэхээр гоё байлаа.